Орон төргийн үзэгчтэй цаг хөтөлбөр амралтын өнөөдрөөсөн үйл явдын мэдээлэл хүрэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийн эхэнд эх оронд маань шинээр мэдээлсэн хүүхдийн тоо хүргэдэг уламжлалтай. Азийн цээжин дэх туурах тусгаар Монгол улсад минь өнөөдөр 105 хүү 96 хүн дугаа хадаан шинээр мэдэлжээ. Монгол улсад минь бүлнэмийн ирсэн бяцхан иргэдтэй эрүүл их сайн сайхан бүхнийг үсгээрөй Монголын өрс маш улам болтугай. Сэтгэлээ шүүдрийн ус мэд цэвэр байлгахыг хичээ. Сэтгэлээ цэвэр байлгавал бузар буртаг дундч ариунаар орших заяа тавилан сүүдэр эзнээ дагах адил чамайг дагна. Хормоо санаа, хорсол зүхэл атаач хөтө, шунал тачаал зэрэг адгийн бузрыг сэтгэлээсээ арчин хаж, ариусхан цэвэрл. Сэтгэл бузарцсан хүн зовлонгийн хөлхүй талаа зүдүрийн элсэн зүлд хаягдсантай адил хөр хийлтэй нэгэн болж үйлийн үрээ гаслан цөхрөн эдлэн гэж ухаарлын тулд тэм өгөн бичснийг та оюундан тунгаан тэгэрэй. Эрхэм үзэгч та өнөөдрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөс Улаанбаатар хотын төв гудамжаар хуучны ховор машинуудын парад явлаа. Манай улс ахмадын өдрийг энэ жил 25 дахь жилдээ тэмдэглэж байна. Уулуурхан олборлолтоос малчид хохирч байна. Монгол эх орондоо мөнхийн гавьяаг бүтээгээрээ хэмээх дурсамжийн ном гаргажээ. Жуда бүхэн клубүүдийн Аз ТV авраг шалгаруулах анх дугаар тэмцээн Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод нээлттэй хийлээ. Хөл бөмбөгийн Монгол фанатууд өнөөдөр ногоон талбайд ур чадвараа сорин хөсөлдөж байна. 8 дугаар сарын шилдэг тамирч нар орхон Смия нар шалгарчээ. 2015 оны улсын тэргүүний сум Баян хонгор аймгийн галууд суманд олон бүтээн байгуулалт хийгдэж байна. Каталончууд бүх нийтийн санал асуулгын өмнө дахин жагслаа. Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс цөмийн цэнэгт хошуу туршиж болзошгүй. Шинзо Абегийн намыг иргэдийн 34% дэмжиж байна. Мексикт газар хөдлөлтийн дараах аврах ажил үргэлжилж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хөл авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ хүргэнэ. Орой мэнд үзэгчтэй дотоод мэдээ эхэлж байна. Амралтын өнөөдөр Улаанбаатар хотын төв гудамжаар хуучны ховор машинууд явж өнгөрлөө. Автомашины түүхийг харуулсан автопарадад 1930 оноос эхлэн үйлдвэрлэгдсэн хуучны ховор машинаас хөксүүлээд Цэдэн мал даргын унаж байсан чайк 13, ачааны зээл 130 гээд бүх машин багтсан байлаа. Ховор машины цуваа орбитоос эхэлж төв замаар дайран үндэсний соёл амралтын хүрээлэнд очлоо. 1930 оноос эхлэх зам тээврийн салбарын түүхийг илтгэсэн тээврийн хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсан хуучны ховор нэнтэн автомашинууд өнөөдөр Улаанбаатар хотын замыг хэмж байсан юм а. Дахин тавтагддагшгүй загвартай тухайн цаг үедээ гангараавалж байсан ховор сонин машины цоглуулгатай инкватор за эдгээр машинуудаараа үндэсний соёл амралтын хүрээлэнд үзэсгэлэн гаргаж олон түмэндээ сонирхуулж байсан юм а. Машинууд донд Цэдэн мал даргын унаж хэрэглэж байсан газ үйлдвэрийн чайк 13 маркийн 220 морины хүчин чадалтай 60 литр түвшний багтаамжтай за 5 тухыг бүрдүүлж зэрэглэг эрхэмлсэн тухайн цаг үеийнхээ гангараа нь олж байсан төмөрхүлэг за газ 12 марк за газ М20 марк болон за газ 21 маркийн 1966 онд үйлдвэрлэгдэж байсан 180 морины хүчин чадалтай 40 литр түлшний багтаамжтай зэрэг загварын дахин тавтагддагшгүй хийцтэй ховор нэнтэн 20 орчим машин байсан юм а. За эдгээр бүх машин алтан жилийн группийн ерөнхийлөгч инкваторын хувийн цуглуулга гэлээ. Хуучин одоо социализмын үед одоо бас шууданд их явдаг байсан, ард түмэнд их үйлчлдэг байсан газ 51 хүртэл машин байж байна. Дээр нь одоо бас дээр үед одоо чойвсонгоо үед унжээсэн газ М1, газ М1 пикап гэх мэтлийн би одоо бас машинууд би мөн одоо ард түмэнд одоо өргөн өрөөдөө хэрэглэгдэж байсан газ 69А, газ 69Б, газ 24, за мөн одоо газ 67 бас байлдааны үед бол одоо маш их үүрэг гүйцэтгэж байсан ийм төрлийн машинууд байж байна. Мөн одоо Москвич 407 гэх мэтлийн машинууд байж байна да. Цуглуулгын эзэн инкваторын хувьд удам дамжсан жолоочийн гэр бүл төрж өссөн за төрөл бүрийн машин цуглуулах сонирхолтойгоо хэлж байлаа. Би өөрөө жолоочийн гэр бүлд төрсөн өссөн. Манай одоо насаараа тээврийн жолооч хийсэн Гүранга аймагт Ваня гэдэг одоо жолооч хүн байсан. Тэгээд би өөрөө бас жолоочийн гэр бүлд төрсөн учраас бол бас машины одоо багасаа машинтай бас харьцаж ирсэн. Одоо миний хобби бол бас автомашин байдаг. Тэрийгээр бас онцлогтой. Тийм учраас би энэ машинуудыг бол цуглуулж эхэлсэн. Бас манай өвөө аав хүртэл бас жолооч байсан. Бас Монгол тарасын жолооч одоо 51 гэдэг машиныг хүртэл унжээсэн. Бас дээр үед өшөө тэрнээс өмнө ч одоо төрлөх байсан машинуудыг бүгдийг унжээсэн. Бас
Хуучны ховор сонин машины парад орбитоос баруун дөрвөн зам Сүхбаатарын талбай загнасны соёл амралтын хүрээлэн гэсэн чиглэлд 20 орчим километр цаваагаар явсан юм. За эдгээр машинууд үйлдвэрлэгдсэн цагаас эхлэн нэг ч удаа засварт орж байгаагүй. Үйлдвэрийнхээрээ за замын хөдөлгөөнд чөлөөтэй оролцож болох үз шинэхэн машин гэдгийг хэлж байлаа. Нэгдсэн үндэсний байгууллагаас жил бүрийн 10 дугаар сарын 1-ний өдрийг Ахмад насны олон улсын өдөр болгон тэмдэглэх шийдвэр гаргаад 27 жил болж байна. Манай улс энэ өдрийг энэ жил 25 дахь жилдээ тэмдэглэж байна. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Монгол Ардын намын ерөнхий наримчгийн дарга Амар Баясгалан Баянзүрх дүүргийн ахмадуудыг хүлээн авч уулзсан баярын мэнд хүргэн хүндэтгэл үзүүллээ. За жил бүрийн 10 дугаар сарын 1-ний өдрийг олон улсын Ахмадын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг. Манай улсын хувьд 1992 оноос хойш Ахмадын өдрийг тэмдэглэж ирсэн төдийгүй энэ жил 25 дахь жилдээ тэмдэглэж байна. Өнөөдөр нийслэлийн томоохон дүүр Баянзүрх дүүргээс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал сонгогдсон тэргүүлэгч Амар Баясгалан тойргийнхаа Ахмадуудыг хүлээн авч уулзсан хүндэтгэл үзүүллээ. Энэ жилийн хувьд Ахмадын өдрийг Ахмадуудаа хүндлэж тэдний үйл хэргийг залуу хойч үед үлдээх, Ахмадуудын нийгмийн асуудлыг шийдэх зэрэг хэд хэдэн ажлууд өрнүүлж их баригчдын зүгээс мөрийн хөтөлбөртөө тусгасан амлалтууд ажил болж эхэлснийг уулзтын үеэр онцлож байлаа. Тухайлбал энэ оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс Ахмад насны тухай хууль хэрэгжиж эхэлсэн. Шинэ хуулиар Ахмадуудаа хэрхэн яаж халамж хүртээх вэ гэхээс илүүтэйгээр Ахмад насны эрх, хөгжил, эрүүл мэнд, нийгмийн оролцооны асуудал буюу нийгмийн идэвхтэй байх, хөдөлмөр эрхлэх боломж нээж өгснөөрөө онцлог. Мөн өнгөрсөн оноос эхлэн Ахмад наснуудад жилд 2 удаа насны ишиг олгодог болсныг онцлож байсан юм а. За гадны хөгжилтэй улс орны жишгээр аваад үзэхэд ахмадуудаа бас тэтгэврийн насанд байгаа ялангуяа асрах тоглох хүн багтаа болсон, нас нь өндөр болсон тэр ахмадаа бас асарч совилдог энэ байгууллагыг бол төрийн зүгээс ялангуяа нийслэл хотын зүгээс бол барьж байгуулах, тэднийг асарч хамгаалах зайлшгүй шаардлага байдгаа гэдэг зүйлийг бол бид үзэж байгаа. Тэгээд өнгөрсөн 12-оос 16 онд санаачлал нь гарч ирсэн. Одоо 16-аас 20 онд барьж байгуулах ёстой энэ зүйл бол явж байгаа гэдгийг бас энд хэлмээр байна. За өнөөдөр болсон уулзалтын үеэр Ахмадууд сэтгэл өөдрөг төр засгийн зүгээс хэрэгжиж байгаа Ахмадаа хүндлэх бодлого цаг үеэ олсон зөв шийдэл болсон гэдгийг хэлж байсан. Улс их орныхоо хөгжил дэвшил залуу халуун насаа зориулж өнөөдөр хийсэн зүйл ихтэй дурсах дурсамж дүүрэн Ахмадууд Ахмадын баяраа өргөн дэлгэр тэмдэглэж байна. За одоо 20 жил ажилласан боловсролын тий. Тэгээ одоо Баянзүрх 9-р хороо амьдэрдэг. Сайхан баярлж байна. За би ядуусрынгийн загтаа гэдэг хүн байна. Би хоёрыг чтэй хоёр. Бүх ахмадуудаа баярын мэнд хүргэе. Би худалдаанд 40 жил нэгтлэн бодох гэсэн. За баярлалаа. Хамтын баярыг хэмжүүлээд явж байна. Өнөөдөр гоё хамтарноороо гоё одоо юм үзлээ харлаа. Их өндөр сэтгэлтэй байна. Ийм л явж байна да юм. Та хичнээн жил одоо улсад ажиллаа уу? Ер нь ямар мэргэжилтэй хүн бэ? Өөрийгөө санаа танилцуулахгүй юу? За би одоо улсад 35 жил ажилласан. Дандаа жолооч хийсэн. Эрүүлийн хамгааллын яамны автобус, отын төгөнд одоо жолооч хийж одоо 69 настай ийм л хүн явж байна да. 25 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байгаа Ахмадын баярыг манай улс өргөн дэлгэр тэмдэглэж байна. Зүгээр нэг Ахмадаа хүндэтгэж баярлуулах бус тэдний амьдрах орчин нийгмийн асуудлыг шийдэх, ярилцах, гарц гаргалгааг бий болгох өдөр гэдгийг онцлож байсан юм а. Тухайлбал Ахмад наснуудын тэтгэврийн зүрхийг арилгах, нэмэх чиглэлээр олон ажил арга хэмжээг хэрэгжүүлж судлаж байгааг онцлож байлаа. Мөн ирэх 2018 оны төсөвт тэтгэврийн нэмэгдэлд 162.5 тэрбум төгрөг суулгасныг хэлж байсан юм а. Монголын говийн эмзэг хуурай экологийн тэнцвэр байдлыг хадгалжуулсан бөөн цагаан нуур устдах аюулт хүрээд байна. Бөөн цагаан нуурын гол тэжээл болсон Байдргийн голын айсавд олон уурхад алтны олборлолт явуулснаар тэнд цагаан түүрэн дэгдэж байна. Байдргийн голын сав дагуу малчдын бэлчээр ус үедээ зогсохгүй Монгол улсын ховор эмийн ургамлын нэг чихрэ усны талбай хүртэл сүтгэжээ. Баян-Онгор аймгаас бэлтгэсэн мэдээллийг хүргэе. Баян-Онгор Өмнө Говь аймгийн загт орших бөөн цагаан нуур бол Монголын говьд үлдсэн сүүлчийн том нуурын нэг. Гэвч бөөн цагаан нуур ширгэх аюулт хүрлээ. Хангаан нурууны урдаас их авсан үлзийт цагаан туруут загийн гол нийлж Байдргийн голыг үүсгэдэг. Байдргийн гол нь урсаар говьд очиж бөөн цагаан нуурыг үүсгэдэг. Гэтэл өнөөдөр Байдргийн гол түүний цутгал голууд болох үлзийтийн гол дээр олон 10 жижиг уурхайд ажиллаж байна. Тэд голын хамгаалтын бүс дотор хөрсийг нь онгичин олборлт хийж алтаа усан буугаар буудана.
Алтуугаах усаа голуудаас татан хаягдлын далангаас итлэн гол руу урсгана. 10 гаруй жилийн далт толборлолт явуулж хөрсийг нь ухсан ч нөхөн сэргээлт хийгээгүйгээс Байдргийн голын сав дагуу хөрсөн бүрхөвч устж манарсан цагаан тоос татхуулжээ. За энэ бол одоо үлзийд хоолын дагуух энэ хөндөө бол одоо маш их өндөр ургадаг дэрстэй, дунд нь одоо тэмээ ороод зогсоход харагддгүй байсан тийм өндөр дэрстэй байсан хөндий гэж нутгийн иргэд хэлж байгаа. За гэтэл өнөөдөр энд одоо дэрс байтугай нэг ширхэгч зүлэг ногоо ургах боломжгүйгээр ийм одоо манарсан цагаан тоосолж нэг өсөндөө энд одоо тэр чигтээ голын сав дагуу түүрэн болсныг одоо та бүхэн харж байна. Малын бэлчээр устж малчид амьдрах газар нутаггүй болоод байна. Уурхаа орсон газарт нөхөн сэргээлт хийх нэрээр 20 гаруй уурхаа орж эрүүл үлдсэн газруудыг нь ухаа зогсохгүй. Сүүлдээ малчтын өвлжөө намаржааны газрыг хүртэл ухах болжээ. Амьдарч байгаа хүмүүст бол орьсон суугаар бол ашиг өндөө байхгүй шүү дээ. Урам бол ус одоо гол маань ширгэлээ. Энэ Байдргийн гол дагуу одоо гişнээ уурхаа байгаа. Энэ алт хоёр хөтөлбөрөөс болоод бол ер нь бол энэ гол дагуух амьдрал бол ирээдүйн амьдрал бүрхэг болж байгаа. Баянгар аймгийн Буу цагаан сумын нутаг, Нарангийн 5 дугаар багийн нутаг, Цагаан ороотын булан хэмээх энэ газарт чихэр өвс ургадаг. Гэтэл чихэр өвснийхэн талбайг олон баян хэмээх компани ухаж хиймэл нураа байгуулсан ч хэвлэлийнхээ эрх сургаар ухсан нүхээ дараад зүгтжээ. Одоо тэгээ байхгүй ингээл цагаан түүрэн болж байгаа юм шиг. Одоо ингээл цагаан ширал болсон л доо. Энэ доороос чинь цагаан ширал ингээл болсон шүү дээ. Энэ доод л жоохон ирүүн шуурганд дөрөөсөн юм үзэхдэггүй цагаан ширал болсон. Тэгвэл дандаа энэ уурхаа ухсан хүндийн шараас ингээл бөө юм цагаан юм араад ирчихлээ. Одоо нөхөн сэргээлт гэдэг юм бол хийдгүй юм ба шүү. Одоо голын цагч ийм ирүүл айл уудаг намаржааны газар хэрэг мэргийн одоо юу болгосон байна л да. Усын татаад урсгацсан одоо цагаан нуур бүр их татсан байна гэж байгаа. Тэгэхээр чинь аргагүй шүү дээ. Ингээд усын татчихтаа чинь одоо энэ Байдргийн голоогоор бол тэр цагаан нуур дүүчийг зутгадгийн ханаан бол газар дуугаар урсдаг. Тэрүүл одоо байхгүй энэ усаа. За энэ манай энэ бууцны болон дөрөөсөн чихэр ус гэдэг имийн уран бол ургадаг. Тэгээ хөдөөнөө болохоор зэрэг тэр хайрхныхаа наадад бол зээргэн гэдэг бас ногоо ургадаг. Бас имэнд хэргэлдэг. Тийм ургамалтай газар. Тэгээ хүмүүс таанууд нийл ургадаг. Тэгээ тэр бүгдийг ингээд бид нэр хамгаалаад энэ хэдэн чихэр өвсөн бол янзтай хамгаалдаг ус байхгүй. Аминда бид нэр чирээсэн энэ чихэр өвсрүүл таанаар орцгуулгаад уурхаа ирэхээр зэрэг ирээд дүнгэж гэрэн барьж яхад бид нэр ирээд за та нар энэ чихэр өвсний хажууд ингээд буусан байж та нар энэ чихэр өвсөн дөрөөсөн хурж болохгүй. Та нарыг ухуулахгүй энэ дөрөөсөн эрүүл газар байгаа. Ингээд тэгсэн чинь дээрээс бид нэр чөлөө жившээрэлтэй иргэдийн моролдоор чинь суусан иргэдийн юм уу авсан гарын өсөн мөсөг цоглуулсан гэж хэлдэг. Тэгээ багтаар очиж багийн оролдоор очсон чинь 50 хүний гарын өсөг цугласан байгаа. Тэгээ тэр улсуудаас ингээд яриадсан чинь ингэж байгаа. Тэр нөхөн сэргээлтлгээд гарын өсөг зураадах гэдэг байсан ч тэгвэл тэр эрүүл газар тийм бид нар мэдээгүй. Тэгээ гарын өсөг зуруулсан гэдэг гэж байгаа. Аймагт 60 сая, сумад 30 сая, баригадад чинь 20 саяыг өгсөө. Тэгээд ингээд бид нэр өөрсдөө биелэн болсон гэж байгаа. Тэгээд бид нар малчид бид нэр газар нутгаа энд ухуулахгүй ингээд тэмцээд ирсэн чинь та нар бол мэдэхгүй. Та нарт яг 15 сая төгрөг өгье гэж хэлээ. Үгүй 15 сая төгрөгөөр бид нар яах юм? Биднэрт мөнгө хэрэггүй. Биднэрт нутаг хэрэгтэй. Бид нар нутгаа хамгаална чадахгүй. Энд ажид болохгүй одоо нүү гэсэн. Тэгсэн чинь нүү өгөөгүй. Тэгээ хэд онцгоод ухад төнгөхгүйгээд байгаад байсан чинь нэг хүүхдүүд нэг явсан чинь манай тэр банд явсан. Тэгсэн чинь 2-3 нуур гаргацсан байна нөгөө газар ирсэн. Чихэр өвсөн мөсөж урдаадалдаар нуур гаргаад ухцсан байна гэж ирдэг байхгүй. Одоо энэ чихэр өвсийг харахад нэг юм ногоон л юм байна шүү. Тийм. Үнц нь одоо доошгоо ингээд жоох ухаал гараад ирдэг. Тэгээ доороо бол бүдүүн тийм бор үнцнүүд гарч ирдэг. Ханиад нь хэргэлдэг. Ерөөсөө имийн ургамал гэдгийг чихэр өвсөж чинь. Тий. Тэгээд ханиад нь хэргэлдэг. Энэ чинь ерөөсөн танар хуу юм аа тэгэл ерөөсөн тэгж хэргэлдэг. Дээр үеэсээ ерөөсөн лидер гэдэг ногоо байдаг байсан тэр үе шиг тэгж хэргэлдэг. Гатаагаа тэгээд хэргэлдэг. Тийм ургамал байгаа. Байдргийн голын сав дагуу олборлт хийж байгаа эдгээр уурхад нөхөн сэргээлт хийх нэрийн дор төрийн санд тодорхой мөнгө тушаагаад эрүүл газарт ухаж байна гэсэн нутгийн иргэдийн бухимдал бий. Одоо нөхөн сэргээлт нэр гараад ирсэн. Одоо ингээд тав ингээд харж байгаа эрүүл газар гэдэг нөхөн сэргээлт юм гардаг. Баянгар аймаг одоо энэ жил 2017 онд одоо манай бөмбөрс үнд одоо мэдээллийн компани гэж гаргаж ирж байна. Нөхөн сэргээлт биш одоо энэ ашиглалтын компаниуд ингээд ашиглалт хийгээд байна.
Тэгээ хэлэхээр нөхөн сэргээлт хийдэг. Энэ одоо ямар өчтэй одоо. Мэдээллийг тэнцвэртэй өргөх үүднээс Баянгар аймгийн засаг даргатай утсаар холбогдож тайлбар авлаа. Нөхөн сэргээлт гээд огт уурхаа явуулаагүй эрүүл газруудад олборлт хийж шít. Хоёр компанид тийм асуудал гарсан. Би бүр цагдаагийн дараад хэлээд эрүүгээр үүсгэж шалгуулж байгаа. Тэрнээс биш эрүүл газар дээр очиод нөхөн сэргээлт хийж байгаа тийм тохиолдол ёстой байхгүй. Урд өмнө нь бол одоо хийхдээ бол зүгээр одоо гэрээ байгуулаад нөхөн сэргээлт хийгээл болчихсон. Одоо бид нар яаж байгаа хөтөлбөр зэрэг бол нэг гад талбай дээр 3 сая төгрөг тусгай даасан төвлөрүүлсэн. Хэрвээ тухайн компани одоо энэ хугацаанд ашиглалтыг хайгуулах үйлгүй юу нөхөн техникийн нөхөн сэргээлтийг хийгээд биологийн нөхөн сэргээлтийг хийж аймагт хүлээлгэж өгөхгүй бол тэр 3 сая төгрөгөөр нэг гагийн 3 сая төгрөгөөр нь бид нэр өөрснөө өөр нөхөн сэргээлтийн компаниар нөхөн сэргээлт хийлгэнэ гэдэг ингээд барьцаа авчих байхгүй юу. Тэгэхээр эдгээр чинь бол одоо бол сая тэгээд ерөөсө хожуухаас 8 сар дөнгөж аргаалахаас 2 сар ажиллаж байгаа. 8 сар 9 сар. Одоо нөхөн сэргээлт хийж байгаа компаниуд усан буугаар алтга байгаад байгааг та юу гэж тайлбарлах вэ? Гэхдээ тийм ээ. Наад чинь ийм л асуудал байгаа байхгүй юу. Зүгээр одоо тэнийг нөхөн сэргээлт хийгээд шинж одоо юу гэдэг төр дүнгүй. Тэр нь би очиод одоо ингэ нөхөн сэргээлт хийж байгаа ингээд зүгээр юу ячихгүй шүү дээ. Зүгээр очиод тэгээд хэн байхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг байшгүй тэр улсууд тэр дардлаа гаргаж авахын тулд байшгүй олборлт явуулах шүү арга байхгүй. 19 оны 1 сарын 1 гэхэд өөрөлдвөл Баянгар аймагт энэс хойш эвдэрсэн газар гэж байхгүй. Эвдэрсэн газар дээр ажиллаж байгаа нөхөн сэргээлт гэж байхгүй. Зөвхөн уулуурхайн компаниуд тусгай зөвшөөрөлтэй компаниуд нь ажиллаад нөхөн сэргээлтийг хүлээлгэж байна. Ингэхгүй бол шүү дээ. Ингээд онгоцоо орхиод огцсон жилээр гэсэн томроод байдаг юм газар чи. Нэгэн төвдөгцсөн газрыг яаралтай давж авахгүй бол бүр л томроод байдаг. Хэрвээ байдргийн гол устж гэмээр бөөн цагаан нуур ширгэж говийн экосистем төржигтэй устдах аюул нүүрлээд байна. Уулуурхай голуудын сав газарт олборлолт явуулснаар хамгийн их хохирж байгаа хүмүүс л орон нутгийн иргэд буюу малчид. Уурхай олборлолтоос малын ус бэлчээр хомсдож, отор нүүдэл хийгээд явхаагүйр нь намаржаа хаварчааны газрыг нь ухагч хэвийн үзэгдэл болжээ. Эмх замбраагүй олборлолтоос үүдэн малчид үе дамжин эдээшиж ирсэн нутагта амьдарч чадахгүйд хүрээд байна. Баянгар аймгийн Бөмбөр суманд энэ уулуурхай ажиллаж эхлээд одоо 10 гаруй жилийн нүүр үзэж байгаа. За эндээс хамгийн их хохирж байгаа хүмүүс бол малчид. За энд одоо маш цөөхөн үлдсэн голуудыг нь уулуурхай одоо голдрол дотор нь орж алтуухж जैन. За мөн одоо бэлчээр одоо сүүл рүүгээ уулуурхай улам бүрт хилээд малчтын өвлжээ хаваржаа бууц бөөрийг ч гэсэн одоо ухах болсон. За миний хажуу зогсож байгаа энэ залуу бол одоо хүрэлс өх гээд Баянгар аймгийн Бөмбөр сумын яг энэ багийн залуу. За энэ залуугийнх бол одоо үе дамжин энд одоо нутгалж ирсэн энэ намаржааных нь газар. За гэтэл одоо өнөөдөр яг энэ намаржааных нь газрыг ингээд уулуурхай орж ухаад за өнөөдөр ингээд энэ залуу одоо нутаг орондоо амьдрах ямар ч боломжгүй болоод өнөөдөр одоо өөр бөөр сэлгэн Баянгар аймгийн галуу цум руу ингээд нүүсэн байгаа. За тэгэхээр ер нь анх яагаад одоо уурхай орчод малчин та нарт одоо яг яаж? Энэ одоо нөхөн сэргээлт нэрээр орж ирэл. Тэгэл эрүүл дэнж хөндийг нь ухдаг. Тэгээ одоо болон руу орж ухдаг. Тэгээ тэрнтэй эсэргүүцэх тэр тэгээд цаасаа зөвшөөрөл авсан гэсэн гээд тэгээд хууль байгууллагын эштнийх нь бол арга хэмжээ авч өгдөг. Одоо танаа буурцыг хаана байсан? Одоо манай буур бол одоо энэ ингээд ухагцсан. Одоо энэ дээр буух ямар ч боломжгүй. Сая нэг манай хөргөний мал ирээд нэг бор өвсөнд оруулах гээд энд одоо толгой дээр нэг хэд хонуулаа бутсан. Одоо тэгээд галуу цумынтай давсан талын урдлах авчуурын хөндөд байгаа. Одоо тэгээд энэ малчтын буур бууц эдрээ нөгөө газрын зөвшөөрлөөр бас та нар өөрсдөө эзэмших хэрэгтэй үстэй. Тийм зөвшөөрөл бичиг байдгүй юм уу? Нөгөө намарчааны зөвшөөрөл байдгүй учраас ингээд анх одоо яаж мэдсэн энэ намарчааны газраа уурхад орсон? Бид нар одоо ингээд отор мотороор явж байгаад ингээд ирэхэд нэг л мэдхэд ингээд ирээд хуц байдаг шүү дээ. Одоо энд болохоор 3 хотын мал ирдэг. Манай Төрсөн Хөрлөбаатар гэдэг. Манай Сомбуянд ингээд. Одоо тэгээд энэ толгой ингээд буудаг ус энэ булан ингээд. Одоо тэгэхээр юу мал байтхан хүнж байх аргагүй. Тоосроо усвал бич. Одоо тэгээд та хаана намарч байгаа? Одоо бид энэ жилдээ бол ногоо цагаан муутай учраас л дээгүүр ингэж намарчаалаа өвлжөнд орно.
Тэгээ хойтон устай яаж намарч байгааг сайн мэдэхгүй л. Одоо гол ус бэлчээрд ямар нөлөөлөл үзүүлж байна? Бэлчээрд нөлөөлөл үзүүлэх явах ч нэг адглал мал хөө зүгээр тааваараа бэлчих юм одоо нэг машин төхөж ирэл дундуур нь тастаал гараа явах жишээ нэ. Тэгэл нийл тоос бичгээсэн тийм л юутай л ба шүү дээ. Энэ хавьд одоо өмнө байсан малчид ер нь хайчсан их дөрвсөн үү? Энэ өмнө байсан малчд бол одоо яг энэ жилдээ манай нутгаарсан ган дуухан байгаа учраас ийштэй шинэ малаа оторлох маягаар л явсан баг. Одоо ер малчин айл байхгүй маа. Малчин айл бол одоо энд бол нэг хаалга байна. Голын артлаа нэг 2-3 айл. Энэ хөндийн айлууд бол одоо энэ нуруугадаа дуулаг баг шиг байна. Хүүхдийн зохиолч сэтгүүлч Соронзон Болдагсны мэндэлсний 90 жилийн ойд зориулсан түүний хүү Батболд Монгол их орондоо мөнхийн гавьяаг бүтээгээрээ хэмээх дурсамжийн ном гаргажээ. Номын нээлттэд хүүхдийн уран зохиолын нэрт төлөөллүүд үе үеийн шавнар нь оролцож эрхэм зохиолчийн зохиол бүтээлийн талаар дурслаа. Шинэ номонд зохиолчийн зохиол бүтсэн түүх болон дурсамж тэмдэглэл гар нь орог зэрэг хуур материалууд орчээ. Мөн дууны шүлгээр нь бүрдсэн цомгийгч давхар гаргасан байна. Монголын хүүхдийн уран зохиолын нэрт төлөөлөгч сэтгүүлч багш Соронзон Болдагсны 90 насны ойд зориулан гаргасан номын нээлттэд түүний ажил амьдрал уран бүтээлтэй салшгүй нэгт холбоотой анд нөхөд үе үеийн хүүхдийн уран зохиолчид хуран цуглаж түүний амьдрал уран бүтээлийн тухай дурсан ярьцгааж байсан юм а. Тэрээр 1950-ад оноос эхлэн хүүхэд багчуудад зориулсан уран бүтээлд өөрийн гэсэн зам мөрийг гаргаж, зорьсондоо хэмээх анхны шүлгийн төвөөрөө гаргаж, зохиолчийн эрхэм гарааг эхлүүлж байжээ. Түүнээс хойш цэрэг малгай 70 хилийн булчмар, нар хөрлөө, загас унсан заяахүү зэрэг олон аргун шүлэг өгүүлэг тууж өчгөн онгод хэмэр, он цагийн түүхэн гэрч болсон бүтээлийн эзэн болж байсан юм а. Эдгээрээс загас унсан заяахүү өгүүлэг 20 дугаар зууны хүүхдийн шилдэг номын жагсаалтад багтаж байж. Олон мянган хүүхэд багчуудын гэгээн ертөнц гэрэлд ирээдүг үгээр зурж байсан Соронзон Болдагсны 90 насны ойд зориулан хүү Батболд аавынхаа амьдрал уран бүтээлийг дурсан санагалзаж Монгол их орондоо мөнхийн гавьяа бүтээгээрээ дурсамж номыг бичиж хэвлүүлжээ. Энэ голцсон мань аавын бодит амьдрал өөрийнх нь өөрийнх нь биччихсэн нөгөө бор дэвтрүүлж идэх зохиолчтой. Тэрнээс нь сэдвүүлж борд амьдралаар нь бичсэн. Энэ дотор бас DVD байгаа. Энэ DVD-н дээр нь аавын зохиос өгүүдийн бүх дуунууд нь ингээд төрчүүлж орсон байна. Хүүхдийн зохиолч Соронзон Болдагсны тухай дурсамж номд түүний номын нөхөд эрхэм шавнар зохиолчийн тухай, уран бүтээлийн тухай, нөхөрлөлийн тухай олон сайхан дурсамжийг сэтрээсэн нэгэн үеийн түүхийг гогцоолдон бичсэн тэмдэглэл дурсамжийг хүргэнжээ. Монгол их орондоо мөнхийн гавьяа бүтээгээрээ гэж Соронзон Болдгойн зохиол гардаг өгүүлбэр байгаа. Ер нь Соронзон Болдгойн бүтээл бол бага нас, дунд нас, сургуулийн ахлах нас гэж ингээд тоймлсон байдаг. За 10 гарын ном бий. Өөрөө ер нь хүүхдийн бүтээлийг нас сэтгүүн онцлогтон тохируулж хийх бичгээс гадна олон шавнарыг төрүүлсэн. Юу Соронзон Болдгойн бол олон сайхан шавнар төрүүлсэн. Хүүхдийн утга зохиолд бидний үл төшчл толдог биднээс нэлийн ах шүү дээ бас шиг 10 надаас 10 хэдэн байх. Гэхдээ бидүүд үеийн юм шиг явж иж ингэж хүүхдийн утга зохиол орж ирсэн. Ийм учраас одоо хүртэл Соронзон Болдгойн хүүхдийн утга зохиолд бидэнтэйгээ мөр зэрэгцээж явж байна гэж байна. Яагаад гэвэл уран бүтээлч хүн бол тэр банк юмд уншигчтай гардамтайгаа явдаг учраас тэгж хэлэх үнэтэй хаал гэж. Тэгээ үнэхээр одоо сэтгэл зүрхээ ирээдүйд үедээ зориулсан бас олон сайхан төрөл жанраар бичдэг. Дээр нь одоо тэр үеийн бид нар бол залуу байлаа. Одоо өнөөдрийнх шиг ийм бурал толгойд өрцгөр өгөн байгаагүй идэрхэн залуу Соронзон Болдагс шавьяар орж илээ. Хүүхдийн зохиолч сэтгүүлч багш Соронзон Болдагсны уран бүтээлийн нэгэн живгүүр нь дууны шүлгийн яруу найраг. Тэрээр хүүхдийн дууны шүлэг хориодыг бичиж байж. Дэлхийгээ мэднэ багчуудын ордон говийн өглөө, дайн хэрэггүй цасган зэрэг түүний бичсэн шүлгүүдэд хүү Батболд ая зохиож байжээ. Олон мянган хүүхэд багчуудын дуулах дуртай дуу, унших дуртай шүлэг өгүүлэх нь эзэн өдгөө энэ хорвоод үгийг болсон ч цагийн цагт үеийн үед хүүхэд багчуудын дунд уран бүтээл нь мөнхөрсөөр байна. Жудо бүхэн клубүүдийн Аз тивээр авраг шалгаруулах анх дугаар тэмцээн Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод нээлттэй хэлээ. Олимп дэлхийн аврагууд зодоглож байгаа энэ тэмцээнд Монголын шилдэг клубын болон Азийн шилдэг клубүүдийн 100 гаруй жудоочид оролцож Азийн авраг гэсэн эрхэм цолны төлөө уран мэхийг уралдуулж байна. Азийн жудогийн түүхэнд анх удаа клубүүдийн багийн авраг шалгаруулах тэмцээнийг
Олон улсын жудаа бүхийн холбоо, Азийн жудаа бүхийн холбоо, Монголын жудаа бүхийн холбоо хамтран зохион байгуулж өнөөдөр нээлттэй хэлээ. Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод анхудаа зохиогдож байгаа энэхүү тэмцээн 2 өдөр үргэлжилнэ. Тэмцээнд бүгд 8 талаар тус Солонгос, Япон орноос жудоочд оролцохоор мэдлэгээ ирүүлсэн болвол Франц, Бразил гэсэн жудоо бүх өндөр хөгжсөн орнуудаас клубын баг тамирчид оролцох хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Мөн Японы багийн бүрэлдэхүүнд Японы эмэгтэй шгшээ багийн бүхий л шилдэг жудоочд багтсан нь тэмцээний өрсөлдөө чанар чансааг нэмэгдүүлж байгааг зохион байгуулагчдын зүгээс онцлож байлаа. Азийн анх дахь клубын багийн тэмцээн өнөөдөр буян тухай спортын цогцлбор ордонд эхэлж байна. Өнөөдөр бол эмэгтэйчүүдийн шилдэг клубүүд барилдана. Маргааш бол эрэгтэйчүүд үлдсэн барилдаанаа хийн. Тэгээд энэ барилдаанд бол гол онцлог бол Японы шилдэг шгшээ багийн гишүүд нэлээд хамрагдаг Комацу компани клубын баг ирсэн байгаа. Монголын хамгийн шилдэг 4 эмэгтэй клубын баг ороод барилдаж байна. Японы тамирчид бол яа харахгүй жудо бол үндсэндээ Японоос гаралтай, Японы дэлхийн аваргын медальтай, дэлхийн аварга болж ирсэн ийм тамирчид ирсэн учраас бидний тэмцээнийг маш их сонирхолтой болж байна. Тэрний хажуугаар бол бид нэр манай залуу нэлээд тамирчид оролцож байгаа. Тэгээд энэнийхээ үндсэн дээрээс бол нэлээд юм суралцах бас хэрэгтэй. Тэмцээний хажуугараас хамтарсан бэлтгэл явуулж байна. Мөн туршлага арга барилтаан бүх юмудаас ингээд солилцож бие биенээсээ суралцж байгаа ийм бас идэвхтэй үйл ажиллагаа явж байна. Тэмцээнд эмэгтэй 5 хүний бүрэлдэхүүнтэй баг 52, 57, 63 даалах нэмэх 70 кг хэмжээнд хүч үзэх бол эрэгтэй жудоочид 66, 73, 81, 90, нэн хэрэн кг жингийн ангилал клубын тамирчид өрсөлдөнө. Өнөөдөр эмэгтэй багийн тэмцээн явагдаж аваргуу тодрох бол маргааш эрэгтэй жудоочид татамиг гарна. Дэлхийн хамгийн их үзэгчтэй хай спорт хөл бөмбөгийн Монгол фанатууд өнөөдөр ногоон талбайд ур чадвараа сорин өрсөлдөж байна. Английн Челси клубын хөгжөөн дэмжигчдийн холбооноос 9 дэх удаага зохион байгуулж байгаа тэмцээн эрчим спорт клубын талбайд эхэллээ. Английн Премьер Лигийн шилдэг баг Лондонын Челси клубын Монгол хөгжөөн дэмжигчдийн холбооноос жил бүр зохион байгуулдаг хөл бөмбөгийн авраг шалруулах тэмцээн эрчим клубын ногоон талбайд эхэллээ. Энэ жил 9 дэх удаага зохион байгуулагдаж байгаа энэхүү тэмцээнд 9 багийн 100 гаруй Челси клубын хөгжөөн дэмжигч тоглогч нар хурд чахал самбагаас хорин өрсөлдөж байна. Тэмцээнд оролцож байгаа багууд 2 хэсэгт хуваагдсан хэсэгтээ тойргоор өрсөлдөж, хэсгээр шалгарсан багууд хасагдах журмаар өрсөлдөж аваргуудаа тодруулах юм байна. Энэ жилийн тэмцээнд оролцож байгаа багуудын ур чадвар, нэмэгдсэний зэрэгцээ, шин залуу тоглогчид их байгааг онцлож байсан юм аа. Энэ удаагийн фэнүүдийн дундах тэмцээнд бол яаж юм л да манайхан өнжиж байна. Яг тэгэхээр манай тэмцээнд яг давцчихлаа. Тийм учраас манай багууд эндээсээ шгшээгээ шалгаруулж амжсангүй. Тамирчдын ур чадвар бол жилээс жилд бол маш их өсөж байна. Хөл бөмбөг бол Монгол улсад бол маш их ирээдүйтэйгээр сайхан хөгжиж байна. Тэгээ Челсигийн фэн клубын хувьд бол олон нийтийг хамарсан маш олон үйл ажиллагаанд бол явуулдаг. Нийгэмд чиглэсэн. Сайн үлсийн аян тэгээд янз бүрийн нийгэм чиглэсэн л үйл ажиллагаанд явуулж байна. Челси клубын Монгол хөгжийн дэмжигчдийн холбоо дан ганц бага дэмжих, хөл бөмбөгийн тэмцээн орлон зохион байгуулах гэхээс илүүтэйгээр нийгэм рүү хандсан олон талт үйл ажиллагааг зохион байгуулдаг уламжлалтай. Энэ жилийн хувьд хөл бөмбөг сонирхож хүүхэд залуус хөгжийн дэмжигчид зориулж Челси клубын амьд домог хаан Дидье Дорог багийн өөрийн намтрыг өгүүлсэн сэтгэлийн дуудлага номыг Челси клубын үнэлж фанат олноо болжмор содоо гэж алдарсан фанат төрлөх монгол хэлээрээ орчуулан ном болгон гаргасан байна. Цаг хөтөлбөрийн амралтын өдрийн дугаартаа хамт байгаа үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн та бүхэн цаг хөтөлбөрөөс 8 сарын шилдэг тамирчнаар Сумья Орхон нар шалгарчээ. 2015 оны улсын тэргүүний сум Баян-Хонгор аймгийн Галууд суманд олон бүтээн байгуулалт хийгдэж байна. Сониуч шаруудснаас хүлээн авч үзээрэй. Каталончууд бүх нийтийн санал асуулгын өмнө дахин жигслээ. Бүгд найрамд гарч ирсэн Солонгос ардуус цөмийн зэнэгт хушуу туршиж болзошгүй. Шинзэ Абагийн намыг иргэдийн 34% дэмжиж байна. Мексикт газар хөдлөлтийн дараах аврах ажил үргэлжилж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй цаг хөтөлбөрөөс үргэлжлүүлэн хүлээн авч үзээрэй. Цаг хөтөлбөр үргэлжилж байна. Цагт бэр сонирхол худас эргэж байна. 8 дугаар сарын шилдэг тамирчид тодорсон нь дэлхийг донслогсон монгол бүсгүйчүүд байсан гин шүү. Дэлхийн аваргын алтан медалийг ингэртэй гэлэлзүүлсэн Сумья Орхон нар энэ сарын шилдэг болж алдраа дурсгасан гин. Улсын шилдэг сум Баян-Хонгор аймгийн Галууд сум тунч эмх зэгцтэй гин шүү.
I am very happy that I have become the world judo champion and that I'm the second woman. Дэлхийн төвчийг донсолгож учирсан учраа бүрээ өмнөөс хөрвүүлж алтан соёнбот далбааг дэлхийн дээвэрт мандуулсан Монгол бүсгүйчүүд сарын шилдэг тамирчнаар тодорлоо. Бүхий төрлүүдийн шилдэг тамирчин жуудо бүхийн 2017 оны дэлхийн авраг Сумья, чөлөөт бүхийн 2017 оны дэлхийн авраг орхон нараа Монголын тамирчдаас гаргасан амжилтаараа бусдыгаа манлайлж 8 дугаар сарын шилдэг тамирчнаар тодорсон гин шүү. Сарын шилдэг тамирчин шалгаруулах олон нийтийн санал асуулгад нийт 1500 гаруй хөгжөөн дэмжигч оролцсон бөгөөд спортын чиглэлээр дагнан ажиллаж байгаа сэтгүүлчдийн саналтай нэгтгэгдэн дүн гарсан гин шүү. Санал асуулгын дүнгээр өнгөрөгч сард төрсэн дэлхийн аваргууд манлайлж анхны шилдэгүүд нь болсон байна. Тухайн сард Монголын спортын ертөнцид болж өнгөрсөн үйл явдлуудыг дүгнэх, амжилт үзүүлж элэг нэгтнүүдэд баярлуулсан тамирчдаа алдаршуулах, Олимпийн хөтөлбөрийн спортыг олон нийтийн дунд түгээн дэлгэрүүлэх зорилго бүхий сарын шилдэг тамирчин шалгаруулалтыг Монголын үндэсний Олимпийн хорооноос цаашид сар бүр явуулахаар болсон гин шүү. Well, we know that the Mongolian coaches like to enjoy themselves, as we saw at the Olympic Games in Rio, but we'll come to that in a moment. Thankfully, they're fully dressed. Chuck up, Stubchuck on top of her. Instead of just driving forward and looking for a gut wrench, she tried to pull her, and the seat of Chuck up, Stubchuck's Монгол улсын 2015 оны улсын тэргүүний сүм болох Баянхонгор аймгийн галууд сумыг та харж байна. Улсын тэргүүний сүм болоод авсан 100 сая төгрөгөөрөө сумынхаа төвд ахуйн үйлчилгээний шин төв барьж эхэлсэн гин шүү. Уг нь галууд сумын байгаа энэ буурин дээр Баянхонгор аймгийн төв анх байгуулагдсан. Гэвч хангаан нурууны ард тал газрын хөрсөндөө цэвдэг ихтэй учраас 1967 онд аймаг нүүж, харин 1923 онд байгуулагдсан галууд сум буурай сахиж үлдсэн төвхтэй. Галууд сум 1200 гаруй өргөтөгөөс 300 гаруй сумдаас суурьсан. Галуудчууд улсын тэргүүний сум болсноос эхлэн бүтээн байгуулалтын ажлыг эрс эрчимжүүлжээ. Сумын айлын хашаанууд бүгд ихээтэй ногоон хаалгаар жигдэрсэн байгааг та харж байна. Одоо суманд 14 айлын амны орон сууцны хороолол баригдаж эхэлсэн. За мөн энэ өглөөс сумын албан байгууллагууд нэгдсэн халаалтад холбогдохоор болсон гэд улсын тэргүүний сум амжилт ололтоор дүүрэн байгаагийн шүү.